За сайн мэцхан та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Биний ТВ тавтай морил. Шинэчлэхээр удаа уулзсангүй утахгүй уул алах гээд ингээд аажмаажмаар хөтөн басаарэ. Тэгээд хайд маань болж өгөөл дулаахан хуцлаад ирүүл байгаарэ. Юуны мөн би бичлэгээ эхлэхээс өмнө та бүхэндээ нэгэн дажгүй санаа дажгүй мэдээ дуулгая гэж бодлоо. Миний бичлэгийг үзэж байгаа хүмүүсээс маш олон Японы хэл сурах хүсэлтэй хүмүүс маш их байдаг. Японы хэл сурах уу? Яг юунаас нь эхлэх үү гэсэн хүмүүс аягүй их байдаг. Тэгэхээр би бол хувьдаа гадаад хэл сурахад яг юуг анхаарах хэрэгтэй вэ гэвэл шинэ үгэлбэр хамгийн чухал гэж боддог. Тэгээд Японы хэл чинь өөрөө Монгол хэлтэй ингээд үгэлбэрийн зүй тогтол нь бол адилхан байдаг. Тэгэхээр шинэ үгээ сурах юм бол Японы хэлийг сурахад л үнэхээр амар болдог. Тэгээд тийм болохоор би өнөөдөр та бүхэндээ HippoCards гэдэг аппликейшнийг танилцуулъя гэж бодлоо. HippoCards нь болохоор бас үнэхээр сонирхолтой. Яг нэг үг ингээд хэжлэхэд яг ингээд зураг нь яг ингээд байдаг. Зураг болон Монгол ингээд ойролцоо хөхтэй ингээд зөөрлөлтсөн хэсэг нь надад аюу таалагддаг. Би бас нэг иймэрхүү судалгаанд сонсч байсан л да ингээд хүн зүгээр нэг үг харж яснаас ингээд зурагтай нь ингээд ямар нэг юм хэжлэх юм бол тэр хүний ингээд хэжлэх ингээд процесс нь илүү ингээд хурдтай. Ингээд бас ингээд зураг нь хизээч ингээд толгоноос гардаггүй гэсэн тийм судалгаа сонсч байсан. А тэгэд надаа яг бас өөр юу нь таалагдсан мэй гэх юм бол Японы хэл чинь ингээд N1-с N5 гэсэн тийм төвшөнтэй байдаг шүү дээ. Тэгэд энэ нь болохоор тийм төвшнэрээ тийм шинэ үг хэжлэх боломжтой. Зүгээр яг 6 сарын хэрэглэн болох юм бол 19900 буюу бараг 20,000 төгрөг. Өнөөдрийн миний дуулах одоо гоё мэдээ хэлэх юм бол промо код гэж байгаа. Тэр промо код дээрээ Binny гэж оруулах юм бол энэ хүү аппликейшнийг 20% хөнгөлөлтөд ашиглаж болно. 19900-аас 15920 болж буурж байгаа. Тэгэхээр та бүхт маань энэ хүү боломжийг бити алдаарай. Промо код нь болохоор яг ингээд аппликейшн нэх юм бол ингээд баруун дээд болонд нь промо код гэдэг байгаа. Энд нь би нэгэд бичээд 20% хөнгөлүүлээрэй. Мөн өөрөөр энэ хүү баркодыг сканертаад худалдаж авч болно шүү. Биний та бүхэндээ зөвхөн нэг аппликейшн танилцуулж байгаа биш. Би өөрөө энэ хүү аппликейшнийг өөрөө ашиглаад өөрөө туршиж мэдж үзээд тэгээд та бүхэндээ танилцуулж байгаа учраас та бүхт маань хурдан татчих аваарэ. Тэгээ би нэг гэсэн промо кодоо заавал хийгээд татчих аваарэ. За тэгээд та бүхт маань аппликейшна татсан бол ярианыхаа гол сэдвэрийг орцгоё. Монголд ингээд очиж болохгүй ингээд газруудын талаар бол зөндөө сонсчихсан бах. Харин Японд байх Японд байдаг ингээд хизээж очиж болохгүй маш амархтай газруудын талаар бол сонсож байгаагүй байх гэж бодож байна. Тэгээд энэ талаар нэг бүчлэн ингээд танилцуулаад явъя. За нэгдүгээр танилцуулах газар болохоо Өтороо дүүрэг гэдэг газар байгаа. За энэхүү газар болохоор Кёто хотын нэгэн дүүрэгт байдаг. За энэ дүүрэг болохоор яг дайны үеэр нисэг онгоцны буудал болон онгоцны үйлдвэр байгуулах гад ажиллах ингээд хүний тоо хэрэгтэй болсон. Тийм болохоор ингээд Япончууд мөн Солонгос болон Хойд Солонгосоос ажиллах хүчин оруулж ирээд ажилласан. Дайнд дуусны дараагаар бол тэтгэр хүмүүсэд ингээд буцах зарлаг гарсан ч гэсэн тэтгэр хүмүүс буцаагүй янз бүрийн шалтгаанаас үүдэд буцаагүй одоо хүртэл тэндээ амьдарсаар байгаа. Тэрхүү дүрхт болохоор ерөөсөө Япон хүмүүс бол бараг л амьдардаггүй дандаа Хойд Солонгос болон Солонгосын тийм дүрвэгсэд амьдардаг. Яг яагаад энэ газарт очиж болохгүй гэхэлэр энэ газарт маш олон демо болдог. Демо гэхэлэр угсаа мэдээж маш олон тийм үмэн самуун болно. Тэгэхээр зөнд нь одоо үртэх магадлал өндөр. Энэхүү дүрвэг нь болохоор ингээд дайны үе ямархо байсан дүүрэг яг тэр чигээрээ үлдсэн ерөөсөө хөгжид дэвшээгүй танаа тийм хуучирсан байрлах байгууламж байдаг. Ер нь бол нэг л эвгүй газар. Энэ газарт бол Япончууд ерөөсөө очдгүй. Ер нь бол хөл хайраа тогтоосон газар гэж болно. Тэгэхээр та нар маань энэ газарт ер нь Кёто гэдэг дүүрэгт очих юм бол ерөөсөө энэ дүүрэгт лөө ер нь бол хэлцээч бити зүглээсэй гэж хүсэж байна. За дараагийн очиж болохгүй газар бол үхсдийн сүнсийг татруулах байгаа. Уусаа нэрнээсээ ахуулаад ингээл нэг л эвгүй санагдчих байгаа бах. За тэгэхээр яагаад энэ хүү ийм нэртэй бас нэг одоо тайлбарлая. 1971 оны 7 сарын 30-нд Иватай аймагт Японы агаарын тээврийн 58 дугаарын онгоц байлдааны онгоцтой мөргөлдсөн байна. Энэ бол маш аймшигтай асуудал болж, армийн онгоцны гишүүд бол бүгд аймаг гарч чадсан ч агаарын тээврийн онгоцын 155 зорчигч болон хөлийн гишүүн болох 7 гишүүн энэ хүү ослоор амнаасаа алдсан байна.
Эцэг хүшийн хотын дээрээс хаслын их төрхийнүүд ингээд бороо шиг хасгарч ирсэн гэж байгаа байхгүй юу. Тэгээд мэдээж ингээд 155 гишүүн болон хөлгийн 7 гишүүн амнаас алдсан учраас тэд нар ч гэсэн агаар дээрээс ингээд бороо шиг унсан гэсэн. Тэгээд унсан газар нь болохоор яг тэр айд ингээд унас таарсан. Тэгээд ийм болохоор энэ хүү айг бол үхэгсдийг тайдахруулах ай хэмээн нэрлсэн. За тэгээд мэдээж тэмэрхүү аимшигт зүйл тохиолдсон болохоор энэ хүү ай маань бол Японд бол сүнстэй ой гэдгээр алдартай болоод сүнстэй газруудын тийм жагсаалтнаас ер нь бол нэгт бичигдсэн газар байгаа. Тэгэхээр бол маш их сүнс гардаг гэсэн үг. Тэгээд энэ ослоор ингээд цогцсууд дээрээс унд ирсэн гэсэн шүү дээ. Газар дээр ингээд бүр чанга ингээд унсан учраас цогцсууд нь архийн аргагүй амжигтайгаар цогцсууд нь олцсон. Тийм болохоор ингээд шүүн орой тэнд үзэгддэг сүнснүүд нь болохоор ингээд тал бийтэй эвгүй дүрстэй сүнснүүд гарч ирдэг гэсэн цуу яра байдаг. Тэгэхээр энэ газар бол зүгээр нэг дүрсгүүтэй очих газар бол хизээч биш. За дараагийн танилцуулах газар бол Мие гэдэг аймагт байрладаг Кёсо таны гэдэг түнэл байгаа. За энэхүү түнэл нь болохоор яагаад ингээд очиж болохгүй газруудын жагсаалтанд орсон бэ гэвэл 1971 оны 10 сарын 25-нд болсон аймшигт гал тэрэгний осол болсон газар байгаа. 25 хүн амьнасаа алдаж 227 хүн маш хүнд бэртэл авсан байгаа. Хоёр гал тэрэг ингээд өөдөөсөө шууд ингэж мөргөлдсөн хосол болсон. Тийм болохоор хоёр ингэж жолооч нь бол шууд газар дээрээ насварч энэхүү ослын ингэж яг шалтгаан нь бол одоо хүртэл тайлбарлагдахгүй тийм нууц хэвээр байгаа. Энэхүү газар яагаад энэ жагсаалтанд орсон гэдгийг бол ойлгоцсон гэж бодож байна. Яагаад гэвэл маш олон хүн энд нас барсан. Тэгээд энэхүү газар нь сүнстэй гэдгээрээ маш алдартай. Түнэлийн ингэж ханаар нь ингэ дөөрөн хумсаар зурсан тийм мөр зэрэг байдаг гэсэн цояра байдаг. Дээрэс нь хүмүүсийн хэлж байгаагаар тэнд нь бол эмэгтэй хүний одоо уйлах чимээ, хүмүүсийн хашгараан, ямар нэг зүйлийг чирж байгаа мэт дуу чимээ гардаг гэсэн цояра байдаг. Тийм болохоор энэ түнэл бол үнэхээр аимшигтай газар. Хэцээж битий зүглээрээ. За дараагийн жагсаалтанд орсон газар бол бас мөн адил түнэл байгаа. Энэ болохоор Фукуока аймагт байдаг. Японы хамгийн аймшигт түнэлч гэж хэлж болохоор тийм түнэл байгаа. Яг энэ түнэлийн ойр орчимд бол сүнс үзэгдэг гэдгээрээ бас нэлээд алдартай. Тэгээд яг энэ түнэл дотор болохоор маш олон тийм хэрцгийн хүн амьны хэрэгүүд гарч исэн. Тийм болохоор маш олон сүнс үзэгдэг байхaltaа. Хүмүүсийн цуураанаас бол энэхүү газар хэрвээ энэ түнэлээр гарах юм бол ингээд машин гинт хөдөлгөө болох юм уу? Эсвэл машиныхын цонхоор хинийгээ ширтэх ч юм уу? Тиймэрхүү тохиолдол гарч исэн гэсэн цуураа байдаг. Тэгээд мөн энэхүү түнэлийг бол байрлахтай газар гэж хэлж болно. Тэр өөр ингээд машинтайгаа явах юм бол ямар нэгэн осолд орох ч юм уу? Тиймэрхүү зүйлүүд тохиолдож болно. Монголч гэсэн тиймэрхүү байрлахтай газар бас байдаг. Тэ миний сонсч ирснээр архангайн тэр зам байрлахтай байрлалтай гэдэг үлээ тэ. Энэ түнэлийн талаар нэг иймэрхүү байна. За дараагийн жагсаалтанд ямар газар орсон бэ гэвэл Токиогийн Вэно стейшны 13 дугаар лайны 0 гэж байгаа. За та бүгд манайд 0 гэх юм бол одоо за дахиад нэг сүнс мөстэй тиймэрхүү зүйл гарна байх гэж бодож байгаа байх. Гэтэ энэ бол жоохон арай нэг өөр. Тэр нь болохоор гей хүмүүсийн танилцах гэж очдог 0 гэж хэлэхэд болно. Мэдээж за гей хүмүүсийн танилцах гэж очдог газар байж болно л доо. Гэтэ тэнд бол маш жоохон тийм садар самууны зүйлүүд аюух болдог. Тэгээд 0-ийн цанаас аюу муха тийм садар самууны дуу муу сонсогдох магадлал аюу өндөр байдаг учраас ойр орчмынхын хүмүүс аюу төвөгшөөж 0-д аюу их тийм дуудлага өгдөг. Тийм болохоор японочдод ийшээ битий зөвхөлөр хийгээд юм лээ. Гэхдээ хүмүүс бол тэгэл тэр дотроо бол тэгэл болоод явчихдаг баг. Өнгийн хүн одоо тэр дотроо орох юм бол бас жоохон эвгүй мэдрэмж төрж магадгүй шүү дээ, тий. За дараагийн жагсаалтанд орсон газар бол Аогийн Харажикай гэдэг ой байгаа. Хүн болгон мэддэг ой байх гэж би бодож байна. Хүн болгон дотроо нэг удаа сонссон бах. Энэ болохоор Японы нөгөө нэг алдартай амь хорлогчдын очдог ой байгаа. Энэ ой нь болохоор Японы Яманаши аймагт байрладаг дэлхийн очиж болохгүй аймшигт газруудын нэгт чагссан газар байгаа. Тэгэхээр бол хэр аймшигтэй гэдэг нь үнэхээр ойлгомжтой тий. Тэгээд судалгаагаар бол одоо хүртэл тэр ойгоос жилд дунджаар 100-аас илүү тийм цогцос олдог гэсэн судалгаа байдаг. Ингээд аимшиг юм сонсохоор ингээд ардлаас нэг эвгүй мэдрэмж төрөж идэг тийм ингээс хүн хараад аимшиг тийм би нэг айгаа сэтэлж шүү дээ. Миний ард хүн байхгүй гастай тийм. Binny TV. За
За тэгээд ай дотор арах юм бол гадаргуун ингээд маш овон таван тэгээд маш шигүү бай баггүй юу. Тэгээд ерөөсө дотор нь ороод ингээд 200-300 метр ингээд явах юм бол төөрөх магадлал айгүй өндөр. Тэгээд орсон ч гэсэн ороод төөрөөд маш олон тийм амиа орлогстой тийм цогцтой таралтан тэгээд маш олон тийм сүнстэй таралтан гэсэн үг. Тийм болохоор үнэхээр амар морилгчдын очдог аа гэдгийг бол дэлхийн тэр мэддэг учраас дотор энэ тэмдгүү самбар дээр бол тийм амиа орлогчд зориулсан бичиг зэрэгэд амиа орлогоосоо өмнө дахиад нэг сайн бодоод үз ээжигээ бод гэр бүлээ бод гэсэн тиймэрхүү бичигтэй самбарууд дотор маш их байдаг. Тэр хавьд байдаг ойролцоох дэлгүүрийн худалдагч бол хэлэхдээ амиа орлох гэж ирж байгаа хүн болон зүгээр ирэх гэж байгаа хүн хүнийг бүр ялгаж салгадаг болсон гэж ярьсан байдаг. Ямар их хүн тэр хавьд ингэж амиа орлох гэж ирдэг гэсэн нь бол ингээд харагдаж байгаа. Тэгээ би нэр энэ ойгийн ойр орчимд нэг удаа очиж исэн. Дотор нь бол орж байгаагүй. Зүрх гаднаас нь харж исэн. Тэгэл гаднаас нь харахад л ер нь ямар их шиг үгүй гэдэг нь мэдрэгдээ. Тэгээд угасаал нэг л жоохон эвгүй мэдрэмж надад төрж исэн. За тэгвэл сүүлийн их салтанд орсон газар ямар газар бэ гэвэл энийг бас баг хүн болгон мэдэх бах. Японы Фукушимад болсон атомын цахилгаан станц дэлбэрсэн газар байгаа. 2011 оны 3 сарын 11-нд болсон газар хөдлөлтийн дараагаар үссэн цахилгаан станцанд дэлбэрэлт үссэн болохоор маш тийм хорт цацраг ингээд агаарт ингэж цацагдаж тэнд одоо маш олон хүн ингэж хортож нас орсон. Хорт цацрагийг ингээд үнэрснээс үүдэж хорт хавтар үүсэх, гент нь одоо гаж нөлөө үзүүлэх тийм аимшигт хорт цацраг байгаа. Тэгэд энэхүү дэлбэрэлт нь болохоор төвшин 7 дараа аимшигт тасал болсон гэсэн үг. Нэг нь бол Чернобылийн асал, хоёрт бол энэ Фукушимагийн төмийн цахилгаан станцын дэлбэрэлт байгаа. Дэлбэрэлт болсноос хойш бараг 8-9 жил болж байгаа ч гэсэн тэр хот нь бол яг тэгэж нөгөө дэлбэрэлт үүссэн, газар хөдлөсөн яг тэр чигээрээ үлдсэн. Бараг яг ghost town шиг болсон. Тэгээ мэдээж тухайн үед цацарч байсан тийм хорт цацраг одоо бол нэгэн буурсан ч гэсэн мэдээж хэрэг баг зэрэг юм байгаа. Тийм болохоор өөрийнхөө бие болч л явбал хэзээ ч тэр газар руу зүглэх хэрэггүй. Амьдтай санагдаж шүү дээ. Дэлхийд бас ийм амир амир газар зөндөө байдаг гэхлээрэ. Монгол ч гэсэн бас амир амир газар бас зөндөө байдаг тий. Гэхдээ бас бүх газар нь тийм биш юм чинь тэгэл. Болно хэдүүлээ. За тэгээд өнөөдрийн бичлэг маань нэг иймэрхүү байлаа. Ингээд ер нь бол бичлэгээ өндөрлөе. Тэгээд өнөөдрийн бичлэг маань та бүхт маань таалагдсан бол лайк болон subscribe дарахаа мартаваа. Тэгээд намайг дэмжиж миний Instagram хуудсыг дагаарай. Binny BB гэдэг байгаа. Тэгээд дараа нь илүү сонирхолтой бичлэгээр уулзна гэдэгт итгэлтэй байна. Тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баярлалаа.